Монгол Улсын төсвийн арлага 18 орчим хувиар тасраад байхад Улаанбаатар хотын дүүргийн татварын хилцээхэн өөрсдөө 1.2 тэрбум төгрөгөөр шагналсан гэдэг нь тогтоогдлоо. Татварын байцаагчид хураах ёстой татвараа авч ажиллаа хийснийхээ төлөө татвар төлөгчдийн мөнгнөөс өөрсдөө урамшуулдаг тогтолцоо Монгол Улсад удаан мөрдөгдчээ. Татварын байгуулахын энэ давсан үйлдэлийг буруу гэж хэлчих эрх хэвлэлийнхэнд ч хаалттай байна. Дүүргийн хилцээний дарга нар татвараа давуулан биелүүлээ гэж 200-аас 300 сая төгрөгөөр өөрснөөгөө шагнаж татвар төлөгчдийн мөнгийг халаасалсан байна. Энэ мэдчлэн хотын 9 дүүргийн татварынхан өөрснөөгөө урамшуулсан мөнгийг нь тооны машинд хийгээд үцгэр 1.2 тэрбум төгрөг хоолт авж байгаа юм а. Монгол Улсын төсвийн 5.9 их найдыг татвараас бүрдүүлдэг үүний 14 орчим хувь нь буюу 900 орчим тэрбум төгрөгийг татварынхан зардал гэж хэлээд аваад үлдчихдэг юм байна. Энэ бүхнээс харахад ажиллаа хийж байгаа татварынхан арайл дэндүү даварж байгаа нь тодорхой байна. Төлөө үед татварын зардал өссөн байна. Татварын зардал үндсэндээ бол нийт татварын орлогын 14.5% болсон байна. Хуучин бол 9.10% явжээс. Энэ одоо татварын урамшуулалттай холбогдлоо байх юм бол бидний буурал гарах хэмжээ авна. Мэдээж хэрэг тодорхой бас ажиллаа хийж байгаа хүн тэр чинь шагналын урамшуулал ажилдаа ихтгэлтэй ирээдүгээ бас одоо төсөөлдөг тийм байлгаж бид чинь хүнийг шударгаар ажиллаулна шүү дээ. А тэрнээс шулгаа хийгээд байгаараа гэж бас суугаад иж болохгүй. Тийм учраас бол авилгалт баг өртүүлэхийн тулд бол тодорхой хэмжээгээр бол бас чи зөв шударга ажиллаж энэ орлогыг сүлүүлж чадсан бол тодорхой өртөх ёстой гэдэг механизм байх ёстой. Татрын байгууллагын өөрснийгээ ийхүү урамшуулах нь зөв үү гэдгийг бид татрын ерхий газрын дарга Батмагнаас тодруулла. Энэ бол сангийн сайдын тушаалаар тухайн дүүргийн татрыг хилцэн тухайн байга газрынхаа засаг даргатай байгуулсан гэрээний дагуу олгогддог урамшуулал учраас хууль зөрчсөн үйл байхгүй гэж тайлбарласан юм а. Хот өөрснөө төсвөө 100% бүрдүүлээд өөрснийгөө шагнаад байгааг зарим гишүүд гайхаж байгаагаа хэллээ. Бүх аймагын одоо орон нутгийн орлогын төлөвлөгөөнд тасраад улсын орлогын төлөвлөгөөнд тасарч ядахад нийслэлийг яагаад ганцхан даваад байна гэдэг нь бас миний хувьд бол хардлага төрүүлж байгаа. Нийслэлийг сангийн ямын хятад маш бодит бусаар хийсэн байна тийм үү? Улсын орлого нэг их нэгээр тасарч байгаа нийслэлийн орлого бараг нэг тэрүүмаар одоо хичнээн тэрүүмаар даваад нэг тэрүүмаар татрын байцагчдын шагнуулж байна гэдэг бол тэрүүм би одоо зүгээр дүн багцыг нарахад бол нэг тэрүүмаар нь төрүүлөх шиг байдлаар дэ шагналт явсан нь. Ийм хэмжээгээр тэр бол нэг одоо давсан орлогынхаа нэг 10% гэж байна уу 5% гэж байна уу нэг тийм л байдаг. Тэгтэл тэр шагналд авч байгаа мөнгө нь тэр өмд төгрөг байх гэдэг бол үнэхээр энэ төлөвлөлт нь өөрөө ямар алдаатай төлөвлөлт болоод байна уу гэдэг нь харагдчихлаа юм л та. Татрын байцаагчийн ажил бол татвар хураах, тэднийг хулгай хийчихнэ гэж төр айгаад тэдэнд ажиллаа хийснийхэн төлөө талцаж их хэмжээний мөнгөөр урамшуулдаг тогтцоо нь өөрөө буруу гэх байр суурьтай цөөн биш хууль тогтоогч байгаа юм.